Бид VinFast-ыг хямд брэнд биш, харин боломжийн үнэтэй брэнд болгож байгаа. Бидний зорилго бол боломжийн үнээр сайн чанартай автомашин үйлдвэрлэж, үйлдвэрийн хөгжлийн шатнаас хамаарч хямд болон өндөр үнийг санал болгох юм. Бид одоо бүх загруудаа гаргасан учраас алхам алхмаар Америкийн цусын зах зээлд танилцуулахаар төлөвлөж байна. Тэгвэл одоо гарах гэж байгаа загварынхаа талаар бидэн танилцуулахгүй юу? Америкийн нэгдсэн улсын зах зээл ямар загвар гарах гэж байна вэ? Бизнесийн хувьд бид борлуулалтаа дэмжихийн тулд дилерийн сүлжээгээ хөгжүүлж, шоурумын тоог нэмэгдүүлэх чиглэлд анхаарч байна. Харин маркетингийн хувьд өөрчлөлөгчтэй шууд чиглэсэн шууд маркетингийн аргаар л хэрэглэнэ. Ингээдээ боломж тудалтай авчтыг хүрэлцэн эрхийг урьж манай автомашинуудыг дуршилтаар унах боломж олгоно. Ингэснээр тэд худалдаа авах шийдвэр гаргахдаа хангалттай мэдлэг ойлголттой байх юм. Оны эцэс гэхэд хүрэх зорилтоо тон утгаар нь хэлж өгч болох уу? Жишээ нь, ирэх 3-5 жил борлуулалт орлогын хувьд яг ямар зорилттой байгаа вэ? Таны төсөөлөл ямар дүр зурагтай байна? Өнгөрсөн онд Америкийн цусны зах зээлд борлуулалтын орлого 6.4 сая ам.доллар байсан. Энэ онд бид борлуулалтын орлогоо 30-40 дахин нэмэгдүүлж, дараагийн 5 жилд өсөлтийн хурдаа доктортой хадгална гэсэн хүлээлттэй байгаа. VinFast brand өргөжинд хилж байна. Азийн зах зээлийг тэргүүлэх чиглэл гэж та өмнө нь хилж байсан шүү дээ. Одоогоор Индонез болон энтхэг улсад үйл ажиллагаагаа явуулж байгаа. Азийн хувьд бүх төлөвлөгөөтэй нь биелж байна уу? Бид товлсон төлөвснөөсөө ч давуулан биелүүлж байгаа бөгөөд улам бүр ахиц гаргах гэж хичээж байна. Энтхэгдэх үйлдвэр маань ирэх оны эхний хагасд нэгдэх болно. Энтхэг гиснээс та Адани Group-ийн тузын захирал Аданитай энтхэг төдийгөө Вьетнамд жуулзалт хийсэн байдаг шүү дээ. Ямар нэгэн бизнес хамтрах эхлүүлэх гэж байгаа юу? Танд түүнтэй ярилцсан зүйлсээсээ бидэнд хуваалцах зүйл байгаа юу? Бид хамтын ажиллагаагаа идэвхтэй өргөжүүлж байгаа. Манай талаас харилцаагаа хөгжүүлэх тал дээр арга зам хайсаар ирсэн. Энтхэгийн зах зээл танд хэр ач холбогдолтой байна гэж та бодож байна вэ? Энтхэг ус хүн амын тоо болон хөгжлийн хурдаар ирээдүйд маш ач холбогдолтой зах зээл болж хөрөнгө оруулагчдын сонирхлыг татгуулна. Тэгвэл танай компанийн хувьд Азийн хамгийн том зах зээл болно гэж хэлж болох уу? Яг тийм. Таны цаашдын төлөвлөгөө юу байна вэ? VinFast-ийн өсөлт хөгжил зориулж одоогийн байдлаар аль хэдийн 2 тэрбум долларын хөрөнгө оруулалтыг таны хувьд хувиасаа гаргасан байна. Нэмэлтээр хэр их хөрөнгө оруулах зорилго байгаад бүх хөрөнгөө дуус хүртэл хөрөнгө оруулна. Тэр нь хэр их гэсэн үг вэ? Би өдөр бүр VinFast-д зориулж мөнгө олох гэж ажилладаг. Гэхдээ тийм ч удаан үргэлжлэхгүй гэж бодож байна. Яагаад гэвэл VinFast-д зориулж хөрөнгө босгох шаардлагагүй цаг ирнэ. Тэгэхээр та компанийн өсөлт ойрын хугацаанд бий болно гэдэгт итгэлтэй байгаа гэсэн үг үү? VinFast үйл ажиллагааныхаа зардлыг нөхөж бийдан хөлдөрөө зогсох үе ирнэ. Танд компанийнхаа өсөлтийн талаар тодорхой зорилт стратеги байгаа шүү дээ. Мөн хөрөнгө оруулагчч VinFast-ийн үхт үхийг сайн мэднэ. Гэхдээ танай компани хувьцааны ханш Америкийн цусны зах зээл 8 сарын өргөлт үеэс 95 хуваар буурсан байна. Үүнд зах зээлийн таамаглал нөлөөлсөн. Хөрөнгө оруулагчид яг юуг ойлгохгүй байгаа юм бол тэд танай компани өсөлтийн стратеги юуг нь буруугаар ойлгосон болоод хувьцаагаа гинт их хэмжээгээр арилжих холов. Хөрөнгө оруулагчид хангалттай мэдлэггүй байна гэж бодож байна. Хоёрдугаар гэвэл VinFast одоо ч хөгжлийн шатан дээрээ явж байгаа учраас хөрөнгө оруулагчдын мэдхгүй олон өөрчлөлт гарч байгаа. Тэд энэ талаар хараахан бүрэн ойлголт аваагүй, эсвэл ойлголттой ч бидэнд одоохондоо зүгээр л дургу байх. Мөн манай бизнесийн үр дүн хараахан хангалттай биш байгаагаас хувьцааны анш савлгаатай байгаа. Гэхдээ одоогийн байдлаар бидэнд хувьцааны анш сонирн биш байгаа. Хувьцааны анш компаний бодит үнэлгээг харуулдаг. Тиймээс бид одоо компаний өсөлтөөр төлхөө анхаарч байна. Ажимдаа хувьцааны аншч дагаад өсөх учраас хувьцааны ашийн одоогийн савлгаанд төдийлөн анхаарахгүй байна.